Улаан булангаас Оросын буриадын үндэсний Muay Thai тэмцээний мөнгөн медальт, 2014 оны Muay Thai дэлхийн аварга шалгаруулах тэмцээний 5 дугаар байрын шагналт Монгол улсаа төлөөлж Намжилмаагийн Бат-Эрдэнэ. Тулаа. Намжилмаагийн Бат-Эрдэнэ Гаруда клуб Тэг 84 дугаар анги Десант Бамбар клубын тамирчин. За, Бат-Эрдэнийг бол одоо ёстой одоо Монголд бол аягүй тийм бага үнэлэгдсэн тулаанч юм гэж бодсон шүү дээ. Дэлхийд бол маш өндөр үнэлгээтэй байдаг тулаанч. За, I1 World-ийн Supreme Champion тий, I1 World-ийн дэлхийн аварга, Кун Кхмерийн дэлхийн аварга, WMO World Muay Thai-ийн одоо финал хийж байсан. Маш чанасан өндөр. Тий. Одоо маш олон том тулаануудын ард гарцсан юм тулаанч. 61 тулалдаж, одоо official рекорд нь 61 тулалдаж 48 ялсан. Ах одоо. Шүү дээ, бүр хөл гуваад ирлээ сая. Бат-Эрдэнэ бол одоо туршлагатай учраас одоо өөрөө мэдж байгаа л даа. Өөрөө дотроо бол тактикаа боловсруулсан явж байгаа. Гал дээр юм байлгаж явах гэж байгаа шүү дээ. Урт юм аа чихэр яг түрүүлчихэд байна тий. Аа. Үн зүүн ерөөсөө гоё онж байна. Гэдсэнд оноод. Гэдсэнд автаад хойдгоор гэдсэнд өвдөг гэдсэнд чихт гэдсэнд. За, өвдөг авч сэгсрээд л гаргачлаа та өвдгийг бол. За ингээ баяр Бат-Эрдэнэ маань одоо маргаангүй хаа энэ. Угаасаа маргаангүй. Харууллаа, тэгээд баяр хүргэе. За, 100% шүүгч нар санал нийлтэйгээр хэнд ч болсон ойлгомжтой улаан байлаа төлтэй. Баяр хүргэе Бат-Эрдэнэдээ. За, шижирээ наадам маань ган тогтох банзрагч гэдэг. Монголын хамаг тулаачд гарч ирж байна. Туршлага. Тий. За, ингээ Бат-Эрдэнийхээ яриаг сонсцгоё. За, баярлалаа. Мөн юм энд ирж тэмцсэн Монголынхаа бүх ард түмэнд бас маш их баярлалаа. Тэгээд энэ Монголын NFC анхныхаа тэмцээнийг айгуу гоё өндөр өөр ашигтай гоё тэмцээн болгож зохион байгууллаа. Тэгээд үргэлж намайг дэмждэг та бүхэндээ мөн хамт бэлтгэл сургууль хийдэг ах нартаа бүгдэнд нь маш их баярлалаа. Та нарын хүчээр би өнөөдөр энэ түвшин дээр тулалдаж байгаа шүү л гэж хэлье да.